Сайн уу? Хоолны бичлэгээрээ уулзаагүй утсан байна. Яг Японд зарагддаг шиг амттай болдог тунаатаа онигири идэг аргаасаа хуваалцъя. Тэгээд тунаан дээрээ майонез хийгээд тунаа майонезтай онигири юу штэ. Яг гол орцсон юу штэ. Кетчуп хийгээд баатаж жоохон хар перс ийм болно. Жоохон гүнжтийн тос хийгээд хийхгүй байсан ч болно. Ингээд будаага тавиад тараагаараа тунаагаа айгу их хийх туртай. Ингээд ахиугаа хийгээд дээрэс нь дахиад будаага тавиараа зүгээр хүнсний скотчороо барьжаал ингээд хэвэнд оруулах өөрийнхөө туртаа хэлбэрээрээ за. Жижиг далайн байцаанаас 2 ордог байхгүй юу? Хүнсний скотч хэрвээ байхгүй байх юм бол шүү дээ. Одоо онигири ихээр ингээд гар заа ороод идэв шүү дээ. Гараа ингээд баг зэрэг усанд дүрээд жоохон чийгшүүлээд тэгээд жоохон давс түрхэж. Жоохон давс түрхээд тэгэхээр гар чинь наалтахгүй гэсэн үг. Гарн дээрээ будаага аваад тунаанаасаа ингэж хийгээд будаага тавина. Тэгээд ингээд хэлбэртээ оруулна. Жоохон ус түрхээд давс түрчээд ингээд будаам гарн тараа ингээд будаа наалтдаг байхгүй юу? За ийм болж байгаад ийм хөөрхөн болсон маа зараа. Бөмбөлөг хийж олно. Будааны бөмбөлөг бол амархуу. Тунаагаа хийлээ. Дээрээс нь дахиад будаага нэмээд тэгээд ингээд бүр хэлчихнэ. Далайн байцаан дээрээ зүгээр ингээд энэ бүрхийг өнгөрүүлчихнэ.